Намайг Дашдондгийн Нэргүү гэдэг. Би санхүү эдийн засагч мэргэжилтэй. За, Болорхей компанийг үүсгэн байгуулагч захирлаар ажиллаж байна. Манай компани 2008 онд анх байгуулагдсан, газар тариалан мал аж ахуйн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Дотоодын 100% хөрөнгө оруулалттай компани юм аа. Манай компани 2020 оны 6 сард Европын сэргээн босголт хөгжлийн банкнаас жижиг дунд үйлдвэр болон эмэгтэй бизнесийг эрхлэгчдийг дэмжих төсөлд хамрагдан 75% хүртэлх хөнгөлөлт үйлчилгээ авсан. За, энэ ажлын хүрээнд ORDB консалтинг компаниар стратегийн зөвлөх үйлчилгээг авсан байгаа. Ингэснээр бол 1-ээс 3 жилийн стратегийн төлөвлөгөө гарсан. За, энэ шугамаар бид хэд өнөөдөр сарын борлуулалт 2 дахин өссөн, харилцагч үйлчлэгчдийн маань тоо, сэтгэл ханамж бүгд өссөн үзүүлэлттэй байна. За, цаашдаа бид хэд бол энэ махны экспортын үйл ажиллагаа эрхлэх зорилготойгоо ангилсан адууны мах болон хатаасан ямааны мах Японд экспортлох бизнес хөгжлийнхаа төлөвлөгөөг боловсруулад ажиллаж байна.